За юу цаана энэ удаагийн бичлэгээр би дүүтэйгээ нэгээс нэг хийсэн байгаа. Зарим мэдчихвэл манай stream дундуур ингээ ороод тийрэл тоглох болгондоо тийрэл хараалаа урсгаад байдаг нэг гай байдаг да. Оо пицца. Тэр урд урд хүн хийсэн л төгөлөг. CK гээд тийм нусан бацаан тоодоо нэглэн. Өчтөн үнтэй нэглээ хожигдсон чсэн энэхүү бацааны яа. Карбоны бацаан. Оо яна. Ой хүүрээ. Эхлээд дэглэр үсэх юм хамаагүй үсэх юм. Тамаа үсч юу. Хамаагүй. Чи дэглэр орохгүй шүү дээ. Үй. Yes. Аа хүүхдээ хүүхдээ яаж бодод байгаа юм? Өөм дурах хийсэн. Оо яаж юм? Лагтаж байна. Yes. Ее. Хүүхдээ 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 түмээ хошног шүү. Нүнгээр алнаа. Оо тэнд байсан юм. Өө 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 яаж юм? Үу хээ. Яа муу шотконы хүүхд. Пистач. Юм скингүй боо. Эмбэ. Чи дээ. Тэгээ би юм тайч би тоглох. Би байн гэж тоглодог л дээ. За тамшиг гол зэрэг. Оо yes та тарихлаа. Тарихлаа шаа гэж чад тайчууд л. Мами easy ой. За дөгөр болчдөө. Банкийн буураалаад өлөөтрөгдөн шүү дээ. Энд Оо энэ юу гэж юм? юу энэ чи тэрийг харах гал үйдсэн чи та өөр. За энэ ч сууж тог тасраад микгүй. За ер нь баахан шууган моглоо юм болоо тэгээд мик контраст. Одоо энэ хэсгээс хойш одоо би яриад явчихна гэсэн. За саний шиг унгаагаар раунд солигдсон байдгийг. Тэгэл раунд солигдоогүй бол флашаас аваад тэгэл цай өөрөө цайраа тэгэл ганцхан зэвэрсэн буугаараа барайл орондоо тэгэл өөдөлт нэг гарах маяг шунаад ал. Тэгэл дараагийн раунд боллоо. Дараагийн раунд дээр дахиад флаш шидэж орлоо. Нэг буугаа барьчихсан. Тэгэл буудаад буудаж гинөө. Ингээд буудаад буудаад май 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 адад нэг тарих хүчигээд сан гэж. Тэгэл энэ чи ийм амархан байсан юм уу гэж зогсож байгаа тэр. Гэхдээ бас ингээд тоглохоор арай өөдрөгтэй юм уу гэж сонирхолтой болох үүднээс буугаа шидэж хаяад гарбуугаар энтэй үздэг юм уу гэж бодсон. Доромжилж байгаа юм шиг хамгийн суг гарбууг нь барайл үүдс нь орж байгаа. Бас под биш шиг хүн юм гэсэндээ бас өөдөөс бас буудаад баймаа. Баахан хогоос авч байгаа л гарбуугаа бариад орсон чинь хоёр тарих гэсэн үггүй. Тэгэл дараачих тэр нарайч гарбуу суудчих юм. Тэгээ тэгвэл шоткон бариад орё даа гэл. Тэгэл орхохоо баахан хогоос авч савж агаад орсон чинь заван саналаас намайг шоткон авсныг мэдсэн юм яасан холын зайны буу авчихсан хотоо зогсож идэв. Шүүр ингэ чинь тэ гэж л өөрөө жинхэнэ шүршдэг буугаа аваад тэгэл цаашаа явж байгаа нь. Мэдээж хогоос авна. Тэгж байгаа л палашаад татрангууд нь тэгээд авто буудаа буудаад авчих. Дараачих тэр би акр авч байгаа. Тэгээд тэр мэдээж шидэх флашгүй бол тэгээ яаж орох вэ? Флаш савчаа тэгээ хүрээжсэн чинь өөрөө гарч ирнэ. Билээ бас 90 хүн хайчаа бас. Дараачих тэр нь болохоор би ямар ч армор аваагүй нэг муу үлдсэн мундаа энийг аваад баах авчихсан. Тэгээд арморгүй байсан тул тал хүчиж байгаа. Дараачих тэр энэ армор авчаал. За одоо шин артаа май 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 гэж бууцсан чинь өөр хийж чаваас давлгаад нь яваад үгүй яв. Дараа нь хаус дээвэр гарч байгаа баахан хогоос авсан. Баахан хогоос аваа юу ч юусэн ямар ч дэмж орохгүй л байсан л. Би тэгээ цааш цааш ч өөр лүгээс аваад тэгээ цааш явж байгаад яна одоо нэлэн дэмж орсон байх гэсэн чинь дураагч нь ингээд хараа заван сандтаа биста снайпер өрцөн ингээд холоос ингээд хараа авч байгаа. Гэтэ би нэг дараал унгаад хатсан л та. За тэгээ видео мань таалагдсан бол лайк болон subscribe дарахаа битгий мартаарай. За тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Дөрөв баяртай.